Жогтын шударгаар шуурхай урднараатай оргил цаг мэдээллийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхийн миний функшнууд сэвэрлэх ажлыг бол хийж байгаа. Оргилны тань бас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айд төрхөд бол хохирч байна гэдэг. Үзэгч та бүхний оройн амар амгаланг айлтгая. Чухлыг шударгаар шурхах хүргэн оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөр өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүрэхэд бэлэн боллоо. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Монгол улсын иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах ёстой гэж Монгол улсын үндсэн хуулинд заасан байдаг. Гэвч иргэдийн эрүүл аюулгүй амьдрах эрх зөрчигдсөөр байгаа гэдгийг дараах мэдээлэлээр дамжуулан бид хүргэх гэж байна. Эрдэнэт хотын анхдагч баг гэгддэг говьл багт ашиглалтын хугацаа дууссан нурхад аюултайн дээр хөрсний бохирдол дээд зэгтээ хүрсэн бранк байшингуудад иргэд амьдарч байна. Говьл баг 4500 оршин суугчтай 1000 гаруй үрхэл амьдардаг. Хотын төвөөс 10 км-ийн зайд оршдог. Үйлдвэрийн парк буюу үйлдвэрийн ариун болохоор төлөвлөлтийг нь хийсэн. Эрдэнэт хот Орхон аймгийн ууган буюу анхдагч баг. Гэвч энэ багт амьдарч байгаа иргэдийн эрүүл аюулгүй байдал ностой хэмжээнд хүрснийг анхаарах цаг хэдий ирсэн байна. Говьл багт ажилгүйдэл архитэлт өндөр байгаамаа. Ихэнх иргэд нь амжиргааны мөнгө хүнсний талаанаар залгуулдаг. За 40 гаруй жилийн өмнө анх илгээлтийн эздэд зориулсан нийтийн хэлбэрээр барьж байгуулсан баранк гэж нэрийдэх болсон байранд эдгээр иргэдийн буюу дээрх иргэдийн дийлэнх хувь амьдардаг юм а. Мэргэжлийн хэлтийн байгууллагаас 8 жилийн өмнө эдгээр баранк байруудын ашиглалтын хугацааг бүрэн дууссан тул хүн амьдрах боломжгүй гэж үзээд акт тавьсан байдаг. Гэвч өнөөдрийн хүртэл энд айл өрхүүд амьдарсаар л байгаа. Одоогийн байдлаар 10 гаруй баранк байранд нийтдээ 100 гаруй өрх айл 0-аас 16 хүртэлх насны хүүхдүүдийн хамтаар амьдарч байгаа. Энд орчны болон хөрсний бохирдол дээд зэгтээ хүрснээс гадна хизээ мүдгүй нуурах аюултай. Тог захилгааны асуудлыг шийдсэн ч энэ тэндээ маасвч тасалддаг байна. Хамгийн аюултай нь иргэд гэртээ болон байрнуудын довжоо үүдний хэсэгт бие засч угаацсан асгадаг явдал юм а. Энэ нэг талдаа орчин нөхцөл гэж үзэж байгаа боловч иргэдийн ухамсар дорой байдал ихээхэн нөлөөлж байгааг онцлох нь зөв болов. За энд бол яг одоогийн байдлаар 11 үрх айл амьдарч байна. 11 үрх айлын за нийтдээ 30 гаруй оршин суугч байна гэсэн үг. Тэгэхээр энд яг юуг онцлоод байна вэ гэхээр яг энд байгаа орчныг та бүхэнд харуулж байна л да. Энд бол одоо иргэд маань энд амьдарч байгаа иргэд маань өөрсдийн одоо бохрыг ийшээ хасгах. За тэгээд бие засаад гэртээ одоо бие засаад гаргаад ийшээ ингээд хасгачдаг гэж байгаа. Тэгэхээр энд бол хөрсний бохирдол дээд зэгтээ бохирдчихсон. За магадгүй одоо ундны ус руу нөлөөлөх ч гэдэг юм ийм нөхцөл байдал үүсчихсэн байна л да. Тэгэхээр яг энэ байранд болон яг энэ урд байрлаж байгаа байруудад ер нь бол нийтийн бие засах газар байна уу? Ер нь яг бие засах газрыг яаж хийдэж өгсөн бэ гэдэг асуултыг тавихад бол за энд эндээс нэг 20-30 метрийн зайд бол нийтийн бие засах газрыг бол байгуулсан байгаа юм байна. За гэвч ийшээгаа бол иргэд нь очиж бийцдэггүй учраас эндээ ингээд одоо бараг бие засах газар төлөрсөн байна гэж харагдаж байгаа юм л да. Тэгээд оршин суугчдын сэтгэлийг бас авъя. Би хай нэг орд гардیں۔ Дүүгэх манай агуун дүүгэх байдаг. Тэгээд энэ мөрг очингой гიშ харахгүй очдөө шүү дээ. Өөлвөл мөсtöөл. Тэгээд манай хатан мэж галтраа шүлдээ углал тэгэл тэрнээсээ болол нас орсон шүү дээ. Иймэрхүү л хэцүү. Харин би архилэгтэй. Архил маш их. Тэгээ цагтаа нар бариад явахгүй юм. Миний мэдхэс би нэг 20 гаруй жил болж байгаа. Байнгын. Тэгэл бид нар чинь үднэрээ багч. Тэгэхээр энэ байрных нь өөрөх нь ухамсар муу. Баранк байруудыг нурааж айл өрхүүдийг нүүлгэн шийдвэрлэх талаар яригдсан ч одоогоор тодорхой шийдсэн асуудал байхгүй гэж багийн засаг дарга нь ярьлаа. Нэргсэн хойно хашгирах бус нэрхээс нь өмнө хийчихвэл энд амьдарч байгаа 100 гаруй үрх айл эрүүл аюулгүй амьдрах нөхцөл бүрдэх юм а. Хизээ нуралт өвч хэдэн хүний аймнаас эрүүл мэнд тохирохыг таахын аргагүй юм. Тиймээс уг асуудалд ихээхэн санаа зовнож байгаагаа багийн засаг дарга бидэнд ярьсан юм а. Нийтийн эзэмшлийн манайх ингээд 29 байртай. Үүний одоо яг 10 байр нь бол одоо 0-гүй тэгээд одоо ингээд
гадаа нойл тий баранк гэдэг нийтийн хэрнээ нэг байранд дунджаар 11-ээс 16 өрх байдаг. Тэгээ одоо эдгэр чинь нийтийн эзэмшлийн гэдгээрээ дотроо нойлтой байх хэвээр дотроо нойл байхгүй, ус байхгүй, дулаан байхгүй. Яг одоо үнэхээр энэ байранд хүнд байгаа юм 10 байр байгаа даа манай баг дээр. Бид нар одоо өмнө нь болохоор олон жилийн энд хөөцөлдөж байна. Гадаа нойл хийж өгсөн. Гадаа нойл хийж өгөхөөр одоо гадаа нойлн дээр очиж бизсдэггүй. Гадаа нойл муусан дээр очиж муусаасгчдэггүй. Баян ингээд ил задгаа ингээд тухайн орчноо бохирдуулаад ингээд ил задгаа угац бааш шээсэн ингээд хөврөөд ингээд байж идэг. Тэгсэн ирнэ энэ байрууд чинь яг манай багийнхаа нутаг дэвсгэрийн төв хэсгээр байрлаад байдаг. Яг л хүний явдаг төв зам дагуу байрладаг ийм байрлалтай байрууд байдаг байгаа. Шийдвэрлэх ёстой байгууллагууд нь хамтраад төгс нэг шийдвэр гаргах зүйтэй байгаамаа. Хөрсний бохирдол орчны бохирдлын тухайд яриад ч хэрэггүй хэмжээнд татсныг иргэд харж байна. Дээр нь иргэдийн ухамсаргүй байдал, ахуйн архиталт энэ бүхэнд ихээхэн нөлөө үзүүлдгийг оршин суугчид нь ярьж байгаа юм. Ялангуяа бага насны хүүхдүүд ийм бохор орчинд аргагүй эрхэнд амьдарч байгаа явдал юм. Бид нарт чинь нөгөө нойл мойл байхгүй бүр урагшаа нойл барьж өгсөн. Тэгээд тэр мөрн гэл бас бодлыг бол одоо л гайгүй. Гэтэл бас нөгөө нэг орой өвдөж яг юу болохоор дэлгүүртэй ярих нь цогт хүмүүс амирх явдаг. Тэгээд тэд нар амир шин. Тэгэхээр яг энэгээр нөгөө богд ус юм уу билет настаа бас асгачдаг байхгүй. Тэрнээс л гайгүй. Тэгээд ялангуяа нөгөө 100 мөн болоод ирэх чинь нөгөө цогт хүмүүс ч бүр амир энэ нэр ингээл тэгэл жоохон хэрэн жоохон хэцүү шүү дээ. Ер нь бол байн доошоо юм гэл тэр чинь бас хэцүү шүү дээ хүмүүс. Тэгэл ер нь бол жоохон хэцүү л идэв. Пицца газар доор нөөлд идэв. Энэ дотор бол байдгүй. Дотор бол байдгүй. Чи хаана бийцдэг вэ? Би нөөлд дотор очиж бийцдэг. Эндээс гадаад. Энд ягаад айлууд ингэж мэдхгүй. Бизнес газрын асуудлыг шийдэхээр баранк бариудын дунд нийтийн бизнес газар байгуулж өгсөн ч оршин суугчид тухайн бизнес газарт очтдгүй байна. Зуны айгам халуун хаврын салхи шуурхтай өдрүүдэд тэсгийн аргагүй үнэр орчинд нь үүсдэг гэж багчууд ярьж байлаа. Гэсэн ч тэд энэ аюултай орчинд тоглож наадан өдрийг өнгөрүүлж байгаа юм. Асуудлыг шийдэхийн тулд айл өрхүүдийг нүүлгэн шилжүүлж гэр олгох уу, аль эсвэл баранк бариудыг нурааж газрыг чөлөөлж барилга барах уу гэдэг дээр аймгийн удирдлагууд анхаарал хандуулж шийд гаргах цаг нэгэнд иржээ. Говьл багаас бэлтгэсэн мэдээллээр оргил цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. За оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн сурвалжлах багийнхан Эрдэнэт хот Орхон аймгийн хамгийн унган ууган гэж хэлэгддэг анхдагч говьл багт ирээд байна. За говьл баг бол бараг 40 гаруй жилийн түүхтэй юм баг. За гэтэл одоо сүүлийн жилүүдэд бол говьл баг хамгийн аслагдсан, за хамгийн хөгжилгүй, хамгийн олон асуудалт байдаг баг гэж бол хэлэгдээд байгаа. За яг миний урдан зогсож байгаа энэ балгас барилгыг бол 10 гаруй жилийн өмнө дуудлага худалдаагаар худалдаалсан гэх мэдээллийг бол говьл багийн бас удирдлагууд болон иргэд маань өгж байна. За энэ яг адилхан 2-3 балгас бол говьл баг нутаг дэвсгэрт байна. Энэ асуудлыг бол шийдвэрлэхгүй бол энд бол ноцтой асуудлууд үүсэж байна гэдгийг бол хэлж байгаа юм. Уг барилгын үйлчлэгээний зориултаар буюу тодорхойлбол нийт дүүлжлэх ганц хэлбэрээр ажилуулахаар төрөөс санхүүжүүлэн 1980 оны ихэнх үед суурийг тавьж барилгын ажил хийгдэж байжээ. Гэвч 1990 оны ихэр их хөвчлөлд өртснөөр хариуцах эцэст нь өөрчлөгдсөн байдаг. Эцэстээ газрын дуудлага худалдаагаар зарагдаж тухайн барилгын зориулт нь тэр жигтэй өөрчлөгдсөн байна. За энэ нодлон 4 сар засаг дарга энд ажлын албаныхантайгаа ирээд нөгөө агентлиг газрын дарга нартайгаа ирээд энд газрын албаны дарагт үүрэг өгсөн байхгүй юу. Энийг хугацаатай үүрэг өгөөд энийг тодорхой хэмжээгээр цэвэрлж нөгөө юуг энэ суурийг ерөөсөө цэвэрлж эзнийг нь олоод тогтоолгоод цэвэрлэх гэсэн байхгүй юу. Тэгээд тэрнээс хойш ерөөсөө юм хийгдэхгүй байжгаад намар нэг хэсэг ирээд тэр өнцгийг нэг 2 том техникийг авчираад тэр өнцгийг нурааж ичээд тэгээд дийлэхгүй ингээ яваад гэсэн байхгүй. Хийгээд сэтгэл байвал хийх боломж нь байгаа байхгүй. Тэр чинь тэр өнцгийг ингээд аваа хийчих болж байгаа юм чи яагаад бусдыг авчиж болдгүй. Гагнуурын аппаратаа ээж бүрэн техник тоногдох хөрөмжөө авчираад авчих юм бол бүрэн боломжтой байгаа байхгүй. Нэг хүн бас
өөрийнхөө амийг югтгсэн юм бэ нэлээ. Энэ бол үнэхээр л аюулын харанга тэгсэн л газар. Тэр хойтлын эсвэр заалны барилга ч гэсэн ялгаа байхгүй. Тэр яг эсвэр заалны хажуугаар явж байгаа болохоор зөв хүүхүүд энэ сургууль цэцэрлэгэн бүгд яг тэрний ёроол дээр явдаг байхгүй хажуугаар. Тэгээ тэр ойр орчин гэрэлгээ байхгүй. Харанхуй хүүхдүүд бол орой өдөөс өвлийн цагаар явахдаа бол их айдаг. Тэнд бол янз бүрийн буруу зүрүү ажил янз бүрийн юм тэнд гарч ийн, аригталт тэнд болж ийн. Тэгэхээр энэ мэтлэнгийн юм дээр л анхаармаар. Намайг 70 он дээрхэд баригдчихсан 80 он авчаад авсан баг. Би 70 он зэрэг алгажал энд модны үед ажиллаад одоо энэ чихэл байж байгаа. 70 оны хууль авчихсан одоо л авчихлаа. Тойрол хашаа барьсан байсан. Тэгээд сүүлдээ хашааг зааваа хийсэн. Тэр компани авсан одоо авсан ч байхгүй гэдэг болсолчод байж лээ. Саяхан зэний хүн суртаад ирсэн. Ийм л муухай болчиход байгаа юм даа. Хүүхд хэцүү шүү дээ. Орчин үе муулдаг шүү. Цэвэрлж янзлаад суур болгоод барилга байдаг юм яадаг юм. Энийг л янзлахгүй болохгүй байх. Олон жил болно шнэ. Энэ үед 10 гаруй жил болцсон. Нураад 20 жил гаруй төгсөө шүү. Балгас гэж нэрийдэд байгаа уг барилгыг тойроод эзэнгүй хог хаягдад үүсч орчны болон хөрсний бохирдол өндөр хэмжээнд хүрснийг багийн иргэд нь ярьж байна. За олон жил таргын нүүр үтсэн энэ барилгад өнгөрч 3 дугаар сард амь насаа эгүүдгсэн харамсалтай хэрэг гарчээ. 2019 он гарсаар говьл багт амь насаа эгүүдгсэн 3 чирэг гарсан байна. Тиймээс Баян өндөр сумын говьл багаас сонгогдсон сум иргэдийн төлөөлөгч Баян өндөр сумын сэдэргэн орлогч од гэрэл ламд үзүүлж говьл багтаа засал хийлгэхээр олжээ. Тэрээр говьл баг сүнстэй гүйдэлтэй олсон учраас уул овоогоо дахиж ном хуруулах нь зөв гэж үзэж байгаагаа бидэнд хэлсэн юм а. Он гарснаас хойш манай энэ дээр бол одоо ёс усаар гэж ярьдаг да одоо өөрийн гомбомсон хэрэг бол одоо бас 2-3 гарчлаа. Тэгээ энд юу учир холбогдолтой байна гэхээр бас бид нар бол нөгөө сүсэг бишрлийг бас монголчууд нэлээдгүй тавьдаг. Бид нар бас тодорхой лам хараад үзүүллээ, харууллаа. Тэгээ энд бас одоо бас нөгөө гүйдэл юм ааш. Тиймэрхүү юм бас байна. Тийм учраас энэ уул усыг аргадах энд одоо анхны эмнэлэг байсан шав байдаг. Тэн дээр бол бүжин хам гэдэг бурхан байгаа. Энэ бурханыг бас аргадаж тайтгаруулах, уул усаа бас аргадах, тайтгарах ийм одоо үйл ажиллагаа байна. Хийх хэрэгтэй маа гэдэг. За тэр бол орон төслгүй тэр шиг бодлоо юм байхгүй. Одоо хөөх юм уу амьдарч байгаа багийн мэд тэгччиг ярьж болохгүй байх. Яг байгаль ус савдгийг аргадах ёстой гэдгийг яриа бол байж л байдаг. Тэрнээс нэг гүйдэлтэй тэр сүнстэй болоод байна гэдг нь бол хаашаа л юу бол манай говьлын ээжүүд бол нийлж жилд нэг 2-3 удаа сүн цацал өргөдөг юм. Сүнс гүйдэлтэй болчихлоо гэж ард иргэдийн сэтгэл зүг айцаар дүргэж явахын оронд гарц шийдэл хайж орчин нөхцлөөр сайжруулах талаар ганц зүгдэж ганц ажил хийх хэрэгтэй хэмээн багийн иргэд нь түүнийг шүүмжилж байлаа. За альбаа эрсдэл хилж биш хийсч ирдэг. Тиймээс ахин ийм харамсалтай мэдээ сонсохгүй тулд уг барилгуудын асуудлыг нэг яралтаар шийдэх хэрэгтэй гэдгийг хэлж байлаа. Харин бид дээрх барилгын асуудлын мөрөөр газрын харилцаа барилга байгуулалтын газраас тодруулахад газрын дуудлага худалдаагаар худалдаа авсан компани нь зөрчлөө арилгах хугацаатай үр даалгаврыг авсан. Тиймээс хуулийн хүрээнд хугацааг нь хүлээхээс өөр аргагүй байгаа гэдгийг тайлбарыг бидэнд өглөө. Говьлогт яригддаг хуучин нийтийн хоолны төв байсан барилгын үлдэгдлийн тухайд бол за тухайн газрыг төсөл сонгон шалгуулалтаар компани авсан байдаг аж ахуй нэгж. За тэгээд өнгөрсөн газрын эзэмших эрх авснаас хойш хугацаанд бол тухайн газар дээр хөрөнгө оруулалт ажил хийгүүд хүнслэлээр за хуулийн дагуу манай байгууллагаас газар эзэмших эрхийг цуцлах мэдээлэл шаардлагуудыг хөрвүүлж байсан. За аймгийн засаг даргад бас тухайн асуудлыг танилцуулсан. За газар эзэмшигч этгээдийн зүгээс бол үүсэт байгаа хүндрэл за хэрэгжүүлэлт шат төсөл хөтөлбөртэй холбоотой саналуудаа аймагт танилцуулаад за энэ оны хүртэл бол цуцлах асуудлыг бол нэг жилээр хойшлуулах тийм болцол тавьсан. За өнөөдрийн байдлаар бол яг дөрвтэй ажил хийсэн юм бол байхгүй. За хугацаа нь бол яваад ер нь дуусах шатнд орсон. Тэгэхээр энэ хугацаанд юм хийхгүй бол газар эзэмших хэрэгцээ цуцлаад дараагийн эзэмших тодорхойлох ажлыг хуулийн дагуу хийх. Ийм л нөхцөл болцолтойгоор ажил явуулж байгаа. Говьл багт 20-35 жилийн настай ийм төрлийн 2ч барилга шийдлээ олохгүй гацаар эзэнгүй хог хаягдлын талбар болоод удаж байна. Мэддэгч мэдээгүй юм шиг царайлж хууль ярьж хугацаа алддаг зарчмаасаа салж ард иргэдийн өмнө тулгараад байгаа асуудалд шийдтэй ажиллах хэрэгтэйг багийн засаг дарга нь учрлаа. Тэрээр уг барилгын эзнийг ийн аралтай асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүссэн юм.
Ерөнхийдөө энийг бол олон жил ингэж ярьж байгаа ингээд хог угаацсны нүх болцсон учраас энэ хариуцсан компани нь эзэн нь энийг ингээд нэг эзний ёсоор хариуцдаг юм бол аваад цэвэрлээд янзлаад өгөөч гэдэг асуудлыг бол маш олон жил яригдж байгаа. Тэгэхээр энийг цаашдаа энийг ингээд ер нь бол эний чинь бид нар юу гэж хэлээд байсан бэхээр энэ хүмүүсийн орчин тойрны байдал аюулгүй байдал алдагдаад байна. Энэ дээр юу болох гээд байна гэдэг энэ асуудлыг манай хурлын дарга бол ажлын албанаас маш олон удаа энэ зохих газруудаараа шат шатан тавьсан саналыг тэр дагуу ингээд арга хэмжээ бүрэн гүйцэд авагдаагүй байтал яг ийм хэрэг гарсан. Тэгээ юмыг дандаа нөгөө болохоос нь өмнө энэ асуудлыг шийдээд өгсөн бол бидэрт бас ямар байх вэ? Гэтэл одоо яг асуудал болсны дараа ингээд одоо хүртэл энэ дээр ямар ч эзэнтэй ч юм шиг эзэнгүү ч юм шиг энэ байдал үргэлжлээд байгаа учраас энийг хариуцдаг компани нь эзэн нь хурдан түргийн энийг янзлаад өгөөч л гэж гуйж хүсэх байна да. Энэ харагдаж байгаа барилга бол 1984 онд анх спорт залны зориултаар говьл багт баригдсан барилга юм. 35 дахь жилдээ залгаж байгаа. Зориултаар нь ашиглаж чадалгүй мөн л их хувьчлалаар хувь заяаг нь өөрчилчихсөн. Газрын эзэн нас барсан гэх мэдээлэл байдаг ч тэр нь тодорхойгүй. Хөөн хилцэх хугацааг нь хүлээгээд олон жилийг үджээ. Уг барилга сургуулийн хажууган талд оршдог. Тиймээс сургуулийн сурагчид орж тамхи татаж бие засдаг бол иргэд арх хурж оргонохоос гадна орой өвчийн цагаар охид эмэгтэйчүүдийг айлган сүрдүүлдэг орчин болж хуурчээ. Сурагчид ихэнх нь бол бараг 60-70% нийшээ хойд зүг рүү явдаг. Энийгээр ирэхдээ дамжиж явах нь их байдаг. Тэгээ дотор нь бас хүүхдүүд тоглох энэ эрсдэлтэй байдлаас бол хүүхдүүдийг хамгаалахгүй бол нэлээд асуудал гармаар юм зүйлүүд бас байдаг. Тэгээ орой үеийн цагаар явах ч гэсэн их хүндрэлтэй. Говьл багт байгаа балгас болсон барилгыг тойрсон энэ мэт олон асуудал байгааг энд нуршихаас илүүтэй гагцгүй гарцыг хэрхэн олох тал дээр газрын алба дөрвтэйхэн ажлыг өгөхийг иргэдэнд хүсэж байгаамаа. Олон жил яригдсан ч олигтойхон арга хэмжээ хийгдэхгүй байгаа тус барилгуудад ямар арга хэмжээ хэрхэн явагдахыг говьл багийн иргэд чих тавин хүлээж сунаа. Нэг өрх хоногт дунджаар 100-аас 120 грамм мах хэрэгэлдэг. Орхон аймагт өдөрт дунджаар 10-аас 12 тонн мах худалдаанд гардаг байна. Махны үн жилээс жилд нэмэгцээр байгаа. Энэ үед зах зээлээс хямд үнээр иргэдийн махны хэрэгцээг хангах зорилгоор жил бүр нөөцийн мах бэлтгэн худалдаанд гаргадаг. Энэ жилийн тухайд 150 сая төгрөг төсөвлөн өвхөр хонь ямааны 300 тонн мах нөөцлөн худалдаанд гаргаж байна. Орхон аймаг энэ жил хүн амын хаврын улирлын махны хэрэгцээнд 300 тонн мах нөөцөлжээ. Нөөцийн мах 6 цэгээр худалдаалагдаж эхэлсэн байна. Нөөцийн махны үн зах зээлийн үнээс харьцангуй хямд байгаа ч өнгөрсөн жилийн үнэтэй харьцуулахад өссөн хандлагатай байна. Энэ жилийн хувьд өвхрийн цул мах 9400, ястаа мах 7700, хоньны цул мах 8200, ястаа мах 6700, ямааны цул мах 7800, ястаа мах 6500 төгрөгийн үнэтэй байна. Мөн хоньны гулууз 6500, ямааны гулууз 6000 төгрөгийн үнэтэй байна. Хонь ямааны гулууз наснаас нь хамаарч 16-аас 30 кг болдог бөгөөд 140-оос 150 мянган төгрөг болдог байна. Өнөөдөр мэрэгжлийн хяналт болон хүнс хөдөө аж ахуйн газар хамтран нөөцийн мах худалдаалагдаж буй цэгүүдэд хяналт шалгалт хийлээ. Өнөөдрийн байдлаар онц ноцтой зөрчил илрээгүй гэдгийг албаны хүн хэлсэн юм. За эрүүл мэндийн яамны сайдын баталсан одоо Монгол хүний хүнсэндээ хэрэглэх одоо хүнсний жишг норм байдаг. Энэ нормоор бол Монгол хүн хүнсэндээ өдөрт нэг 100-аас 120 г мах хэрэглэх нормтой. За ингээд Орхон аймаг маань 100 мянган хүн амтай гэж тооцох юм бол зах зээл дээр өдөрт нэг 10-аас 12 тонн мах бол борлуулагдаж байгаа. Тэгэхээр бид энэ жил одоо махны үн нэлээд өсөх тийм урьдчилсан прогноз юм байсан учраас за 30%-ийг нь бол одоо нийт борлуулагдж байгаа махны 30%-ийг бол нөөц хэлбэрээр бэлдъя гэдэг ингээд Эрдэмэд компанитайгаа гэрээ байгуулаад ажиллаж байна. За энэ ажлын хүрээнд бол нэг 300 тонн махыг бол нөөц хэлбэрээр бэлдсэн. Зүүн дотор бол нэг 200 тонн үхрийн мах, 50 тонн хоньны мах, 50 тонн ямааны мах байна. За ингээд зах зээл дээр гарч байгаа үнийн хувьд бол нөөцийн махыг бол 1500-аас 2000 төгрөгийн хямд байхаар за ингээ гэрээ хийгээд ажиллаж байна. Сая та дотор мэдээлэл гарч шиг боллоо. Үхрийн мах 9800 гэж байна тий. Яста мах маань 7500, 7700 зарж байгаа. Ер нь бол мэдээж эрэлт нийлүүлэлтээс хамааралтайгаар махны үн хөгжиж байгаа. Энэ жилийн үед бол нийлүүлэлт жоохон хомсдолтойгоор хаврын махны үн маань жоохон өсөөд явчлаа. Тэгээд хэрвээ хавар энэ маягаар жоохон тарчих юм байх юм бол шинэ ногоо идэв малгонж бол 3% мах дахиад өсөх магадaltaй гэж би харж байна.
махан дээр бол сонголттой байгаа. Махнаас гадна дайвар бүтээгдэхүүнүүд гэсэн аюул их борлуулалт байгаа шүү дээ. Малын дотор гиз байна, гиз цувдай байна. Үйлдвэрт бэлдсэн мах болоод ерөөсөө анхан шатны дамжлагын дээрээс тухайн махлын ариун цэвэр бүх талын хангаал тэгэл маш цэвэрхэн бэлдсэн болохоор ямар нэгэн гаж буруу амт байхгүй. Тэгээд үйлдвэр гэдэг утгаараа нэрийн төлөв гэдэг утгаараа ямар нэгэн байдлаар та санал гомдол юм уу хүсэлт гаргахад бол манай компани бол тэнд эргэх холбоог байнга хийн. Нөөцийн махыг Эрдмит компанид бэлтгэн нийлүүлдэг. Энэ жилийн хувьд Өвхөр хойно Ямааны 300 тонн махыг бэлтгэж өнгөрсөн 3 дугаар сарын 25-наас худалдаалж эхэлсэн байна. Нөөцийн махыг Эрдмит компани нэрийн барааны өргөтгөл Говьл багийн шин тулга дэлгүүр, хүлэг зах үйлчилгээний төвийн инх дэлгүүр, их залуу багийн махны дэлгүүр зэрэг 6 цэгээр худалдаалж эхэлжээ. Эрдмит компанийн хувьд 400 гаруй махны нөөцтэй байгаа гэлээ. Энэ маань одоо 6 сарын 15-нд хүртэл нөөцийн мах худалдан борлуулагдана. Бид бол нөөцийн махыг бол хуваар гаргасан. Сая 3 сарын 25-наас гарсан энэ хугацаанд 10 тонн, одоо 4 сард болохоор 135 тонн, 5 сард 125 тонн, 6 сарын 15-аар үлдсэн 25 тонн гэх мэт хуваарийн дагуу яаж байгаа. Бид энийг бол сар болгон бид нар бол үзэж энэ явсан ажлын хэсгийн дүгнэлт гаргаж тухайн компанид бол энэ жил бол аймагаас бол зарцуулах 150 сая төгрөгийг бол энэ бол ингээд хуваарлтын дагуу гэрээний үндэсэн дээр бол дүгнэж олох юм байнамаа. Ер нь махны үйлдвэрүүд дээр мал хүлээж авахаас одоо найдлагаанд оруулаад одоо зойронд оруулаад ачих хүртлэх тийм хяналтыг бол мэргэжлийн хяналтын газраас хийдгэлтэй. Тэгэхээр махны үйлдвэрүүд дээр одоо бэлтгэгдсэн малын мах маань бол одоо үндсэндээ стандарт эрүүл ахуйн одоо шаардлагыг бүрэн хангасан байдаг. Нэгдүгээрт бол одоо лабораторийн шинжилгээгээр бол антибиотикийн үлдэгдлүүд, хүнд металлын үлдэгдлүүд одоо нянгийн бүх төрлийн шинжилгээ хийгдээд ингээд агуулгатаа орж хадагдагдаад экспортод ачигддаг байгаа. Нөөцийн махны хувьд гэх юм бол бид худалдаалах цэгүүд болон одоо энэ англин савлах сектор хяналтуудаа тавьж ажилладаг юм аа. Яг үйлдвэрийн төвшөнд орвол эрүүл ахуй аюулгүй шаардлагаа одоо бүрэн хангаж байдаг манай үйлдвэрүүд. Эндээс гарч байгаа мах бол одоо эрүүл ахуй стандартын шаардлагаа бүрэн хангаж байна гэсэн үйлдвэрээс. Хамгийн гол нь одоо ач тээвэрлэлт худалдаалах цэгүүд дээр очиж зарагч байгаа байдалд бид нар одоо хяналтаа тавьж ажиллана. Өнөөдрийн байдлаар бол одоо онц ноцтой зөрчил энэ төр бол одоо худалдаалах цэгүүдээр гарч байгаа ажиглагч асуудал байхгүй байна. Нөөцийн махны савлгааны хувьд үйлдвэрийн аргаар ариун цэвэр стандартын шаардлага хангасан савлгааг хийж хэрэглэгчдийн эрх ашгийг хамгаалах нийгэмлэг онцгой байдлын газар, мэргэжлийн хяналтын газар хяналт тавьж ажиллаж байна. Баянболог багийн хөгжил төрийн бос байгууллагаас санаачлан нийцэл өрхийн эрүүл мэндийн төвд няран шарлагын аппарат бэлгэллээ. Энэ нь өрхийн эрүүл мэндэд нэн шаардлагатай тоног төхөөрөмж юм а. Сүүлийн жилүүдэд их нэрийн хувьд дөнгөж төрсэн нэрийн шаардлагат ихсэх шаардлагатыг эрдэмшлээг улмаас сөрөг үр дагаврууд ихээхэн гарч их хүүхдийн эрүүл мэндтэй холбоотой асуудлууд үүсэж байгаа. Энэ мөн цаг хугацаа алдаж шаардлагатыг эмчлэхтэй ч холбоотой гэж үзэж байгаа. Нөгөө тэгвэр эрүүл мэндийн анхан шатны нэгж болох өрхийн эрүүл мэндийн төвүүд нарийн мэргэжлийн аппарат тутмаг байгаатай холбоотой. Уг асуудлыг шийдвэрлэхийн тулд нийцэл өрхийн эрүүл мэндийн төвийн эмч ажилчид Баянболог багийн хөгжил төрийн бас байгууллагт хүсэлтэд тавьжээ. Өрхийн эрүүл мэндийн төвд нэн шаардлагатай байгаа нэрийн шаардлагын аппарат болон физик эмчилгээний увч аппарат тутмаг байгаагаа уламжлан хүргэсэн байна. Үүний хүрээнд Улаанхуу тэргүүнтэй Баянболог багийн хөгжил төрийн бас байгууллага өнөөдөр нэрад хэрэгтэй шаардлагын бутаа аппаратыг бэлгэлжээ. Уг аппарат нь 1,500,000 төгрөгийн өртөгтэй юм байна. Өрхийн эмнэлэг маань 2018 онд саналаа тавьсан. Манад ингээд хөгжил нэрийн шаардлагын аппарат болон өшөөнөг шаардлагын аппарат, увч аппарат шаардлагатай байгаа нэг шаардлагатай манай төрийн бас байгууллага боломж байвал манад нийлүүлж өгөөч гэдэг саналыг тавьсан. Энэний үндсэн дээр бид нэр бас Улаанбаатар хот руу мэргэжлийн байгууллага санал тавьсан. Мэргэжлийн байгууллага маань өнөөдөр ингэж нэрийн шаардлагын аппаратыг манай төрийн бас байгууллагад авчилж манай төрийн бас байгууллага маань дамжуулж ингэж өрхийн хэмжээт өнөөдөр гардуулж өгч байна. За нийцэл өрхийн эрүүл мэндийн төвийн хувьд Баянболог, Цагаанчулууд, Надеждын хотгон, Хөв таавнд хотгонуудын 9,000 гаруй өрхийг хамарч 300 гаруй нэрад эмнэлгийн анхан шатны тусламж үйлчилгээг үзүүлдэг юм байна. Өрхийн эмчнэрийн хувьд дөнгөж төрсэн нэрад 6-аас дээш удаа гэрээ эргэлдэх шаардлагатай байдаг. За шаардлагатай нэраг бутаа аппаратанд оруулах шаардлага бас байдаг гинэ. Энэ асуудал өнөөдрөөс шийдэгдэж өрхийн эмнэлэгтээ шаардлага хийх бүрэн боломж нэгдэж байна. Энэ бол манад маш их тулгамдж исэн асуудал байхгүй юу. Тэгэд одоо энэ бэлгэлж байгаа аппарат бол маш их үр дүн өгнө. Тэгэд энд одоо маш их сэтгэл өндөр байна. Энэ үр дүн аяндаа бид нэр харагдана.
шаардлагыг бууруулахын тулд бид нар одоо бүсийн онцлогоо эмчилгээний төв, хувийн эмчилгээний байгууллага, меди бас эмнэлэг рүү явуулдаг гэсэн бол одоо өөрийнхөө өрхтөр ингээд тусламж үйлчилгээг шаардлагыг бууруулах тусламж үйлчилгээ үзүүлж яах гэдэг бол маш бид нарт бол одоо иргэдэд маш чухал тийм ажил болж байгаа. За өмнө нь тус багийн иргэд шаардлагатай нэраг аппаратанд оруулахын тулд бүсийн онцлогоо эмчилгээний төв болон медипас эмнэлэг за бусад хувийн эмнэлгүүдээс төлбөртэйгээр аппаратанд ордог гэжээ. Анхан шатны өрхийн эрүүл мэндийн төвд энэ төрлийн аппаратаа болсноороо иргэд цаг алдалгүй аппаратаар нэран шаардлагыг бууруулах боломж бүрдэж байгаа юм. Ачиж тэгт компаниас ирүүлсэн мэдээллийг та бүхэнд хүргэе. Зис эрдний хувь хариуцлагатай хувьцаат компани захирал Алтан хуйг нь 2019 оны 4-р сарын 1-ний өдөр цаг үеийн асуудлаар хэвлэлийн баг хурал хийхдээ ачиж тэгт хариуцлагатай хувьцаат компани талаар огт үндэслэлгүй гүйтгэлгийн чанартай мэдээлэл цацаж буйг тус компани зүгээс эрс эсэргүүцэж байна. Ачиж тэгт компани катодын зэсийн үйлдвэр нь 2007 оноос эхлэн судалгаа шинжилгээнд түшиглэн бүтээн байгуулалтаа хийж орон нутагт 200 гаруй ажлын байр бий болгон улс орон нутгийн хөгжилд хувь нэмрээ оруулан ажиллаж байна. Мөн Эрдэнэт үйлдвэр хязгаарлагдмал хариуцлагатай компанитай хамтран ажиллах гэрээний үндсэн дээр үүргээ шударгаар биелүүлж байгаа. Хэрвээ энэ мэт гүтгэлгээ зогсоохгүй бол нэр төрөө сэргээлэхээр шүүхэд хандах болно гэдгээ мэдэгдэж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээгээр үргэлжилж байна. Техник сэтгэлдэн үлдээ дурсамж бэлгийн карт. Өнөөдрийн хамгийн тод дурсамж гэрэл зурагтай мөнхрөн үтсэн байдаг. Зураг химээх нандин дурсамжийг гэрэл зургийн хаснаа буулган үйлчилдэг Макс Фото студ ээлжид шинэ үйлчилгээгээ та бүхэнд танилцуулж байна. Таны хайртай дотны хүний төрсөн өдрийн баяр тэмдэглэлт өдрүүд болоод та ямар бэлэг сонгох мэдгүй байгаа бол Макс Фото студийн дурсамж бэлгийн картыг сонгоорой. Та болон таны хайртай хүнд гэрэл сүүдэр шинэлэг санааг дэвшүүлсэн хамгийн гайхалтай гэрэл зургийг толдон буулгаж бид бэлэглэх болно. Бэлэг бэлгийн дээд дурсамж бэлгийн картыг нандин дурсамжаа хадгалан үлдээх хүсэлтэй үйлчлэгч танд зориулан бүтээв. Манай хаяг номын телевизийн байр Макс Фото студ. Эрхэмсэг гоо сайхныг сэтгэлдэн үлдээх дурсамж бэлгийн карт. Дэлхийн чанартай брендийг Эрдэнэт хотдоо албан ёсоор борлуулдаг Нарангийн салбар дэлгүүрт Америк хүнсний бүтээгдэхүүн худалдаалагдаж эхэллээ. Хүнсний найрлаганд элдв химийн бодис агуулгадаг учир эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлэхгүй за мөн өвчин намдаах наалт тос зэргийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд худалдагдж байна. Манай дэлгүүр нь та бүхэндээ дэлхийн алдарт гоо сайхны брэндүүд болох Evoluderm, Enchanter, Ramana, Elcos, Gatcanstic гэх мэт нүүр арчилгаа, бие арчилгаа, арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдийг худалдан борлуулдаг билээ. Манай дэлгүүр нь герман хүнс ахуй оруулж ирдэг байсан бол хэрэглэгчдийн хүсэлт хэрэгцээнд нийцүүлэн та бүхэндээ Америк хүнсний бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг боллоо. Үүнд болохоор манайх 100% алюминий жуус мөн Аризона гэх мэт ундаануудыг оруулж ирдэг бол хүүхэд багчуудын дуртай гүзээлзгэнтэй ундаа, за мөн копийн дуртай хэрэглэгчдийн хүсэлт нийцүүлэн 3-4 төрлийн нунтаг копинуудыг оруулж ирж байгаа. Тиймээс та бүхэндээ манай дэлгүүрээр өргөнөөр ирж үйлчлүүлээрэй гэж урьмаар байна. За мөн Герман улсаас оруулж ирдэг хүнсний бүтээгдэхүүн төрлөө ариун болгож амтд шоколад, цэвэр хар кофе, самартай гаата, өрлөнчихөр, жигнэмэг уушиг, бөөр, ходоод, ханиадны эрүүл мэндийн цайнуудыг худалдаалж байна. Хамгийн чанартай хүнсний бүтээгдэхүүнийг та Нарангийн албан ёсны борлуулагч дэлгүүрээс худалдаа аваарай. Хаяг чөлөөт уран бүтээлийн NBHD телевизийн өөдөнд байрлаж байна. Чухлыг шударгаар шургах хүргэн урайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөр 21 цагийн мэдээг танд хүргэлээ. Хөтөлбөртэй хамт исэн үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн төгсгөлд ус цагуур орчин шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агарын мэдээг хүргэе.